Хосын самбар гэж нэртэй тоглоомыг одоо гурвуулаа тоглоно. За, манай хоёр хост нэг нэг самбар авчираад өгөөрэй. За, энэ дээр би асуулт асууна. Та хоёр бие биендээ харуулахгүйгээр тэр асуултын хариултыг бичнэ. А самбараа жоохон ингээд харуулахгүй байх нь шүү дээ,. А бичиж байгаагаа. Yes. А тэгээд бичиж дууссаны дараа 1 2 3 тоолоод зэрэг харуулна. Хэр их таарж ийн гэдгийг л үзэх гээд байна л да. Ойлгомжтой, тийм? За, амжилт хүсье, амьдрал руу нь орж байгаад уучлаарай. Өнгөрсөн сард хамтдаа хэдэн удаа гадуур хооллосон бай? 1 2 3. А? Энэ гарахгүй юм уу? Өнгөрсөн сард гэсэн шүү дээ. Өнгөрсөн сар чи арай 2 сард. 2 сард хоёулаа нэг тийшээ ороогүй юу? Хаашаа? Би гараагүй. Шангрила ороогүй лөө. Үгүй. Би нөгөө өөр хүнтэй ажил ярьж байсан. Ажил ишээгээ. За. Энэ нэг сарын бүхсөөр орсон нь яач чи? Заалчжээ. За, эхний асуулт. За, цогтоо минь анхаардаг юм шүү. За, дараагийн асуулт. Тэ, хүслэн самбараа нуугаарай. Цогтоо хүслэнд хэдэн удаа цэцэг өгч байсан бэ? Нийт. За, байж байгаарай. 1 2 3. Аа. Йоо. Дараагийн удаа манай нэвтрүүлгээр орохдоо энэний ард тэг нэмээрэй, цогтоо. За. За, гурав дахь асуулт. Өнгөрсөн сард цогтоо гэртээ хэдэн удаа хоносон бэ? Хэд хоног, тийм. Өнгөрсөн сарын 29 хоногт хэддэн цогтоо гэртээ хоносон бэ? За, баяр хүргэе. Гадуур хоногч утсан байх та. Дараагийн асуулт. Сүүлийн 3 сар гэж яриад бас. Аа, шал өөр тоо гарах байсан. Дараагийн асуулт. Цогтоо сард хэдэн удаа хоол хийдэг вэ? Хийдэг. Аа, гэртээ. Сард. Оо. Нөө нэгээс тэг гэдэг нь заримдаа бас хийдэг тохиолдол байна, тийм. 3 сард 2. Өө, нээрээ сүйд Улиралд 2 юм. Биш хийсэн биш те. Яг хатуу аймар. Тэр бараг 2 гэж бичиж шүдэ байсан. Харамлаад тах юм. Тэрээс. За, дараагийн асуулт. Хүслэн сард хэдэн удаа шопинг хийдэг вэ? Хаагаараа, нуугаараа. Үгүй, өрөвдөлтэй шүү дээ. 1 2 3. Үгүй, би хэзээ гарсан юм. Оо, яана. Чи салон орно гэж байхдаа тэр хэсэг юм. Өө, гэхдээ аваа. Би салон нь орчжээ бас. Аа, за. Маникюр, педикюр нь орчих. Аа, тийм байна тий. Гэхдээ тэр чинь худалдан авалт хийгээгүй шүү дээ. Худалдан авалт хийсэн юм байна гэж бодсон юм уу цогтоо? Авахгүй ч гэсэн зүгээр орж хардаг Нөгөө байхгүй. картаас мөнгө гараад идэг болохоор. За, дараагийн асуулт. Хүслэн өдөрт ойролцоогоор хэдэн TikTok хийдэг вэ? Сард. Өдөрт ойролцоогоор. Өдөрт. Аа. Дундаж тоог нь л 1 2 3. За, баярлалаа. Таарж байна. Нэгээс хоёр. Аа, за. Дараагийн асуулт. 2020 онд хүслэн хэдэн удаа шоу утсан бэ? 20 онд шүү. Он гарсаар. 1 2 3. Тэгээ би маргааш мэдс өдөр байхгүй тэгээд. Аа. Одоогоор гараагүй байгаа. Маргааш гарах болохоор би тэгээд Энэ Солонгогийн өнөө төрсөн өдөр юм. Юу урдаа 0 мөл. Хариу авч тий. За. Тийм ээ тий. Гэхдээ би ойр гараагүй байж байгаа л түр. За. За. Чи жоохон цаашаас. За, дараагийн асуулт. Одоо би Цогтоо. Хэдэн төрсиктэй вэ? Байж байгаа. За, самраа нуугаад бичээрэй манайхаан. Байж байгаа. 1 2 3 12. Сүүлд хоёрыг хаячихсан шүү дээ. At least нэмээд Өө шинээр нэмж авсан. Би бараг 15 гэж. Гэхдээ та хоёр аягүй сайн мэддэг юм шүү дээ. Тийм ээ. Тийм байна. За, сүүлээсээ хоёр дахь асуулт. За. Хүслэн 7 хоногт хэдэн удаа усанд ордог вэ? Самраа нуугаарай. 1 2 3. Яа тий хоёр өдөр хоёр удаа усанд ороод ирнэ зөгтөө. Яг нөгөө өмнө ингэдэг байсан. Одоо ийм байгаа байхгүй юу? Нөгөө анх бол ямар цэмцгэр цэвэр чимээ гэсэн. Яг суусан чинь цөөхөн усанд орсон. За. Бас Ой, чи наад бодлоор үлдчихье. Тийм ээ, бас гоё гоё бодож шээ тэ. Хамгийн сүүлийн асуулт. Сард хэдэн удаа секс хийдэг вэ? Дунджаар. Сүүлийн үеийнх үү яг оргил үе юм уу? За юу вэ? Сүүлийн 3 сарын дунджаар авчи тэгэх үү? Яа яа. Сүүлийн 3 сар. За сүүлийн 1 сараа л авъя. Толгой эргээд За, тэгээ. Сүүлийн 1 сар болж байгаа нь цөөдөө тийм. Олон харагдмаар байна. Сард. Сард сард. За окей, сүүлийн сард. Йоо, ичээд. За ер нь зүгээр дундаж гэдэг тоогоо та хоёр энэ хавьцаа гээл. За би мэдэхгүй шүү. 1 2 3. Гөө. Энэ нөгөө 50 гэж хараагүй үстэй тий. Аа. 5 гэж харсан байлгүй дээ. Би 15 smile хийсэн. Юу энэ 5 секс юу илүү гарсан? Чи янз бүрийн юм эргэлэл авах. Самраа гэж нэг юм яриач. Сая өглөө гэж яриадсан биз дээ. Манай нэвтрүүлэг таалагдсан бол бидний Facebook хуудсанд лайк дараарай. Таны дарсан нэг лайк бүр манай хуудсанд нэг лайк болж нэмэгдэнэ.